Хамгийн сайхан хүч хайр мэдлэг үнэн. Амьдрал бол одоо явдал бидэнтэй нэг дээрээ харанхуй цонх. Өөрийгөө асууж сэтгэлээ нээж. Буян замд үлгэрийн оронд бүх хүч чадлаараа бууцар мөнгөний эсрэг тэмцэж, сэтгэл хөдөлсөн зүрх сэтгэлээрээ өөрийгөө өөрчил. Энэ бол авлах хайр, энэ нь хамтдаа илүү дээр юм. Бусдын нэвшилж байхын оронд төгсөс хүчит алах зүрх сэтгэлээ өг. Ямар ч нөхцөл чамайг ботог хүн зүрх сэтгэлээ өгөл. Энэ бол бурхан лөкөв талны надад явдалт нэг дээрээ. Амьдрал бол шатын самбар дүрээ тоглол. Өөрийгөө хичээл болон манлайлагч гэж боддог суудалдаа дурлдаг хүмүүст. Өөрийгөө мэдлэгтэй гэж бодож буруу ойлгосон гэж байгаа хүмүүст. Бусдын араас хэрүүл бэлтгэж өөрийгөө танихгүй гэж боддог хүмүүст. Хүчийг зөвхөн бие махбодын хүч гэж ойлгодог хүмүүст. Гинжээ хэвтэж доторх хүчийг олж мэд. Та өөрийгөө нээх үедээ онцгой юм. Та адал явдалд явж үүргээ биелүүлэх үед зүрх сэтгэл чинь тайвширч амар амгалангаар дүүрэх үед хайр чамд юу хийснийг ирж харцгаая. Бусдын асуудалд санаа зовж байхдаа чи сэрээд ирэх чөлөөтэй болох үед таны бид ялагдахаа больсон буянтайгаар дуугаа давт давт. Өөрийгөө хичээл болон манлайлагч гэж боддог суудалдаа дурлдаг хүмүүст. Өөрийгөө мэдлэгтэй гэж бодож буруу ойлгосон гэж байгаа хүмүүст. Бусдын араас хэрүүлийн үр бэлтгэж өөрийгөө танихгүй гэж боддог хүмүүст. Хүчийг зөвхөн бие махбодын хүч гэж ойлгодог хүмүүст. Гинжээ доторх хүчийг олж мэд. Та өөрийгөө нээх үедээ онцгой юм. Та өөрийгөө нээх үедээ онцгой юм. Та өөрийгөө нээх үедээ онцгой юм.